гишүүнийг эндэрт урж байна. Улсын хурлын дарга ирэх мөшөдөө Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хоорондын доктортой амжиргаа 3 төслийн нэмэлт санхүүжилтийн хэлцээрийг соёохон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 5-р сарын 12-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Энэхүү асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2020 оны 5-р сарын 12-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын дарга ихэнх гишүүдээ Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хоорондын доктортой амжиргаа 3 төслийн нэмэлт санхүүжилтийн хэлцээр соёлхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Хүсэл